Монголын улс төрчний эвлэлийн холбооны дэргэдэх залуучуудын хорооны бүх гишүүдийн хурал холбооны бүгд найрамдах Герман улсын ПЭС-ийн дэмжлэгтэйгээр зохион байгуулагдлаа. За өнгөрсөн 5 жилийн тайланд тус хорооны бүтэц зохион байгуулалт Монголын улс төрчний эвлэлийн холбооны дөрмийн шинжилгээ асуудлыг хилэлцсэн байна. Энэ удаагийн залуучуудын хорооны бүх гишүүдийн хурлын зорилго нь Монголын үйл төршний эвлэлийн холбооны дөрмийн шинжилтэй холбоотойгоор залуучуудын байр суурийг нэгтгэн дөрмийн ажлын хэсэгт хөрвүүлнэ. Залуучуудын хорооны дарга Э Тамир өөрийн хүсэлтээр албан тушаалаа өгч байгаатай холбоотой тус хорооны өнгөрсөн 2017-2022 оны үйл ажиллагааны тайланд хэлэлцүүлж бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт оруулж байна. Энэ үеэр дарга тэргүүлэгчдийн нөхөн сонгуул боллоо. Нийт 47 хүн буюу 74% саналаар Монголын үйл төршний эвлэлийн холбооны дэргэдэх залуучуудын хорооны галбадрах сонгогдлоо. Монголын үйл төршний холбоо гэдэг энэ одоо 250 мянган гаруй гишүүтэй байгууллагын зохих одоо хувийн хөтөлбөр эрхлэгчд бол залуучууд эзэлж байгаа. Тэгэхээр залуучуудын өмнө тулгамдж байгаа ямар ямар асуудал байна гэдгийг өнөөдөр үндэсний хэмжээнд одоо энэ манай Монголын үйл төршний холбооны дэргэдэх залуучуудын хороо одоо үндэсний чуулганаа хийж хилцэж байгаа 5 зорилтыг одоо төвшүүлэн одоо тавьсан байна. Шинэ одоо бүтэц бүрэлдэхүүнээ одоо сонгосон байна. Тийм учраас энэ Монголын үйл төршний холбооны залуучуудын дуу хоолой Монголын үйл төршний эвлэлийн хөгжлийн зорилтыг 2022-аас 2030 он хүртэлх урт хугацааны дунд хугацааны хөгжлийн зорилтуудыг хангам биелүүлэхэд бол энэ үнэхээр ач холбогдолтой арга хэмжээ болж байна гэж үзэв. Үйл төршний эвлэлийн холбооны залуучдын хороо гэдэг нь өөрөө 35 хүртэлх насны залуучдыг төлөөлдөг үйл төршний эвлэлийн гишүүдийн 35 хүртэлх насны одоо бүхэл гишүүд бол энэ бол хамаардаг гэж ойлгож байна. Энэ маань өөрөө доктортой хөгжлийн боловсрол буюу 2030 тэ энэ доктортой хөгжлийн зорилтын 8 дахь зорилт буюу decent work гэдэг. Энийг бол монголчууд зохистой хөдөлмөрөөр орчуулж байгаа. За энд бол цалин үс нь хангалттай байх хэрэгтэй тийм нийгмийн хамгаална ажлын байрны баталгаа хангалттай байх хэрэгтэй тийм өөрөө энэ одоо зохистой бүх ажил бол зохистой байх хэрэгтэй гэдэг тэг хөдөлмөрийн аюулгүй байдал эвэл ах шаардлага хангасан байх хэрэгтэй гэдэг тал дээр бид нэгэнд буюу за усад одоо төрийн одоо өндөрлөгүүдд бол дуу хоолойгоо хөргөж ажилтдаг ийм байгууллага байна. Монгол улсын 18-аас 34 насны залуучуудын 52% нь хөдөлмөр эрхэлдэггүй. Эдгээрийн тодорхой хувь нь суралцж байгаа залуусч бий. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн нөхцөл байдал нь манай улсын тулгамдсан асуудлын нэг. Цалин хөөс хангалттай хүрэлцээгүй гэх мэт маш олон асуудал бий. Тиймээс залуучууд Монгол улсад ажиллаж амьдрахаас илүү гадаад улсыг зорих нь нэмэгдэж байна. Монголын үйл төршний эвлэлийн холбооны дэргэдэх залуучуудын хороо нь 35 хүртэлх залуучуудад хамаарч байна. Байгууллагын гол зорилго нь залуучуудын зохистой хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, түүнийг бий болгохын төлөө зорж буй байгууллага юм. Энэ сааштын ажил төлөвлөгөөгөө нэгцэн хуулаараа хэлэлцлээ.